Их хурлын дарга эрхэм гүшүүдээ, Монгол Улсын Их хурлын 2024 оны ээлж сонгуулийн үр дүнгээр бүрдсэн Улсын Их хурлын анх дахь чуулганыг Монгол Улсын ерөнхийлөгч 2024 оны 7-р сарын 2-ны өдөр товлон зарлан хуралдуулсан бөгөөд Монгол Улсын ерөнхийлөгч Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу Монгол Улсын ерөнхий сайдаар томилох саналыг Улсын Их хурлд оруулж Улсын Их хурлын анх дахь чуулганы 2024 оны 7-р сарын 5-ны өдрийн хуралдаанаар Монгол Улсын ерөнхий сайдыг томилсон билээ. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 3-р хэсэг, Засгийн газрын тухай хуулийн 23-р зүйлийн 1-р хэсгийн 1-д Монгол Улсын ерөнхий сайд Засгийн газрын бүтц төрөлт хүн төвөнд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол Улсын ерөнхийлөгчдөө зөвшөлдсөн Улсын Их хурлд өргөн мэдүүлнэ гэж заасны дагуу шинээр томилогдсон Монгол Улсын ерөнхий сайд Засгийн газрын бүтц төрөлт хүнийг тодорхойлж Засгийн газрын бүтцийн тухай Засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийн төслийг боловсруулан 2024 оны 7-р сарын 8-ны өдөр Улсын Их хурлд өргөн мэдүүлснийг Монгол Улсын Их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 33-р зүйлийн 33-ийн 1-р хэсэг 35-р зүйлийг баримтлан төрийн байгуулалтын байнгын хороо уг хууль тогтоолын төслүүдийн хэлц хэсэг хэлцүүлгийг яаралтай хэлцүүлэх гормоор 2024 оны 7-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол Улсын Засгийн газар нь 16 яамтай ажиллах бөгөөд үүнээс 4 нь ерөнхий чиг үүргийн 12 нь чиглэлийн байхаар Засгийн газрын бүрэлдэхүүн нь Монгол Улсын ерөнхий сайд, Монгол Улсын тэргүүн шатар сайд бөгөөд эдийн засаг хөгжлийн сайд, Монгол Улсын шатар сайд, Засгийн газрын хэрэглэх газрын дарга, Монгол Улсын сайд бөгөөд хяналт үнэлгээний үндэсний хорооны дарга, боомтын сэргэлтийн үндэсний хорооны дарга, 20 минутын хот үндэсний хорооны дарга болон холбогдох бусад салбарын асуудал эрхэлсэн нийт 22 сайдаас бүрдгээр хуулийн төсөлд тосгсон байна. Байнгын орооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийн хэлцэх үед Улсын Их хурлын гишүүн Тэмүүжин, Батбаатар, Зулфахар, Ариун Заяанаар хуулийн төслийн талаар хууль санаачлагчаас асуулт асуулж хариулт авсан болно. Улсын Их хурлын гишүүн Тэмүүжин, Пүрэвдорж, Дорчханд, Батбаатар, Зулфахар, Номин Чимэг, Болормаанаар Засгийн газрын бүтцийн тухай Монгол Улсын Засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар бас саналаа илэрхийлсэн болно. Засгийн газрын бүтцийн тухай хуулийн төслийг 85% саналаар, Засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийн төслийг 85% саналаар хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын Засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, Монгол Улсын Засгийн газрын бүтцийн тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслийг 85% саналаар Монгол Улсын Засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслийг 85% саналаар, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, Засгийн газар дахь хяналтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, өрсөлдөөний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, нийслэл Улаанбаатар хотын зам хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, нийгмийн халамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, архив албан хэрэг хөтлөлтийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, дипломат албаны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, нийгмийн даатгалын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, нийгмийн даатгалын сангаас олох үйлдвэрлэлийн осол мэрэгжлийн шалтгаалт өвсөн тэтгэвэр тэтгэмж төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 85% саналаар, боловсролын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 80% саналаар, донорын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 80% саналаар, үндэсний баялагын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 80% саналаар, төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүүчийг шинжлэн батлах тухай Улсын Их хурлын тогтоолын төслийг 80% саналаар үзэл оримтлын өрөөнд хэлц хэсэх асуудлыг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын Их хурлын эрхэм гишүүдээ Засгийн газрын бүтцийн тухай, Засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийн хэлц хэсэх талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье.